хамгаалах. Нутаг дэвс бүрийнхэн бүрэн бүтэн байдал, халдшиг удахын байдал, гадны халдлага төрөмгөөс хамгаалах нь бол үндсэн үүрэг. Энэ үндсэн үүрэг дотроо энэ шинэ орон зай боيو, энэ кибер орон зай орж ирж байгаа. Энийгэ дагаад нэг талдаа бол эх орныг батлан хамгаалах, нөгөө талаас цөөхөн хүмүүстээ энэ Монгол улсын хувьд зөвсөлчний хөгжүүлэхэд бусад төрөл мэрэгжлийн цэргийг хөгжүүлэх нэлээ ихээхэн хэмжээний хөрөнгө оруулалтууд шаарддаг бол энэ кибер хүчнийг байгуулснаар бол баг зардлаар улс орныг батлан хамгаалахад нэлээд том төлөв зүйлэх болцоо, чадвахыг бүрдүүлэх болцоотой. Энэ маань өөрөө Монгол хүний оюуны ихтгэл зүр, нэг IQ-гийн чадвах гол нь одоо хүн амын дийлэнх маань залуу үе байна. Залуу үе буюу энэ 21-р зууны шинэ томоохон үе одоо бэлтгэж байгаа үед бол бид энэ кибер орон зайд Монгол улс эх орноо батлан хамгаалж чадвахыг хөгжүүлэх ёстой гэж үзэж байгаа. Энэ нэг талдаа батлан хамгаалах, нөгөө талаасаа бас эдийн засгийн томоохон салбар бий болно. Энэ 7 тэрбум хүний зах зээлд гарахад, Монгол улсыг гарахад энэ кибер буюу энэ цахим энэ болцоорол мэрэгжил чадах хэрэгтэй. Энэ бусад одоо Израиль, Эстон орны жишээ байгаа. Үүгээрээ дамжуулаад эдийн засгийн маш том одоо бааз суурийг бий болгосон. Болсон хүчнээ арим арай дамжуулаад бэлддэг. Тэгээ энэ хөвлөрийг бол Монгол улс зайлшгүй хэрэгжүүлэх учиртай. Тэгэхээр энэ бид нар энэ кибер зэргийг бол бие даасан команд бүхий төрөл мэрэгжлийн зэрэг болгож хөгжүүлэх учиртай гэж байна. 3 дугаар асуудал буюу энэ дэлхийн ертөнцид яг өнөөдөр энэ дэлхийн улс орнууд нь энэ цэргийн болон зэрэг төмчлэхийн урлагтай томхон өөрчлөлтүүд оруулаад эхэлж гисэн. Энэ юу толботой бол тусгай хүчин толботой. Тэгэхээр энэ хуйлд орхигдуулсан нэг зүйл бол зэвсүүчэнд энэ тусгай хүчнийг байгуулах ийм зайлшгүй шаардлага байгаа. Ингээд барилгын инженерийн цэрэг, кибер цэрэг, тусгай хүчний цэрэг гэсэн ийм зэвсүүчний одоо төрөл мэрэгжлийг бэхжүүлэх өргөтгөх эх орны батлан хамгаалах чадварыг сайжруулах юм хуйлууд орж ирж байна гэж ойлгож байна. Дэмжиж